Гончи дахь Сент Стэнфордын орчин үеийн хорт хавдрын эмнэлэг нь хорт хавдрын эмчилгээний чиглэлээр мэргэжсэн эмнэлэг юм. Уг эмнэлэг нь Сингапурын Frenail Real Estate Holdings Limited болон Хятадын China Boyu Medical Group-ийн хамтарсан эмнэлэг юм. Гуанчжоу дахь Сент Стэнфордын орчин үеийн хорт хавдрын эмнэлэг нь Хятадын Гуанчжоу дахь үзэсгэлэнт Боян уулын бэлд байдаг. Энэхүү эмнэлэг нь 2014 болон 2017 онуудад JCI-ийн чанарын шаардлагаар магадлан эзэмшлэгдсэн олон улсын жишигт нийцсэн эмнэлэг бөгөөд олон улсад маш өндрөөр үнэлэгдсэн. Тус эмнэлгийн эмчилгээ үйлчилгээг олон орны олон өвчтөнүүд хүлээн зөвшөөрдөг. Тиймээс уг эмнэлэг Азийн олон оронд төлөөлөгчийн газруудаа нээсэн бөгөөд Филиппин улс тэдгээрийн нэг юм. Гуанчжоу дахь Сент Стэнфордын орчин үеийн хорт хавдрын эмнэлэг 2005 онд байгуулагдсан. 10 гаруй жил үйл ажиллагаагаа явуулсны үр дүнд Гуанчжоу дахь Сент Стэнфордын орчин үеийн хорт хавдрын эмнэлэг 2014 онд анх JCI-ийн чанарын шаардлагаар амжилттай магадлан эзэмшлэгдсэн. 2015 онд Сент Стэнфордын орчин үеийн хорт хавдрын эмнэлэг Сингапурын хөрөнгө оруулалттай болсон юм. 2017 онд Гуанчжоу Сент Стэнфордын орчин үеийн хорт хавдрын эмнэлэг маань JCI-аар хоёр дахь удаагаа магадлан эзэмшлэгдсэн. 2019 онд Гуанчжоу дахь Сент Стэнфордын хорт хавдрын эмнэлэг Хятад улсын хорт хавдрын эсрэг нийгэмлэгийн гишүүн болсон. 2023 оны 8 сард манай эмнэлэг Хятад улсын хорт хавдрын эсрэг нийгэмлэгийн бүс ба зам хавдар судлалын 6 дахь цогц сургалтын бааз болохоор батлагдсан. Манай эмнэлгийн хөнөөл ба эмчилгээний технологи нь Хятадын уламжлалт анагаах ухаан ба барууны анагаах ухааны хослуулснаар онцлогтой. Манай эмнэлгээс үзүүлж байгаа хорт хавдрын хөнөөл бага эмчилгээний технологи нь хөнөөл бага эмчилгээний онцлогийн хамгийн сүүлийн үеийн эмчилгээний технологитой уялдуулахад чиглэгддэг. Үүнээс гадна манай эмнэлэг дэлхийн жишигт нийцсэн олон үйлчилгээтэй. Энэ бүх үйлчилгээ нь өвчтөн Гуанчжоу дахь Сент Стэнфордын орчин үеийн хорт хавдрын эмнэлэгт эмчлэгдэж байх хугацаанд аюулгүй, тав тухтай, тайван байх боломжийг хангахад чиглэдэг. Энэ бол бидний зүүн өмнөд Азийн өвчтөнүүдэдээ үйлчлэх бидний үндсэн зорилго, үйлчилгээний гол философи юм. Гуанчжоу дахь Сент Стэнфордын орчин үеийн хорт хавдрын эмнэлэг нь 10 гаруй жилийн анагаах ухааны болон технологийн судалгааны туршлагатай тул мэс засал, хийм эмчилгээ, туяа эмчилгээ гэх мэт уламжлалт эмчилгээний аргуудыг амжилттай орлож чаддаг хөнөөл багатай шинэ технологийг ашигласнаар өвчтөний өвдөлт болон цаашдын гаж нөлөөг багасгах үр дүнтэй эмчилгээг хийдэг. Гуанчжоу дахь Сент Стэнфордын орчин үеийн хорт хавдрын эмнэлэг нь нано мэсийн технологи, Хятадын уламжлалт анагаах ухаан болон барууны анагаах ухааныг хослуулсан 18 хөнөөл бага эмчилгээний технологитой. Радио долгионы абляци, брахи эмчилгээ, интервенцийн эмчилгээ, дархлаа эмчилгээ болон бусад эмчилгээний технологиуд ч бий. Гуанчжоу дахь Сент Стэнфордын орчин үеийн хорт хавдрын эмнэлэг нь олон улсын стандартад нийцсэн эмнэлгийн тоног төхөөрөмж үйлчилгээтэй бөгөөд эмнэлгийн ажилтнууд, өвчтөнүүд тэдний гэр бүл хоорондын харилцааг хөнгөвчлөх зорилгоор Англи, Индонез, Вьетнам, Таиланд зэрэг дэлхийн олон хэлээр 24 цагийн орчуулгын үйлчилгээг үзүүлдэг. Эмнэлэг өвчтөнүүдийнхээ хувийн нууцыг хамгаалах зорилгоор тусдаа өрөө гарган өгч гэр бүлийн уур амьсгалыг таатай байлгах үүднээс 24 цагийн турш гэр бүлийнхэнтэйгээ хамт байх боломжийг хангадаг. Мөн тус эмнэлэг нь гэр бүлийн ор, зурагт, хөргөгч, сейф, ус цэвэршүүлэгч, утас, 24 цагийн үнэгүй Wi-Fi гэх мэт өдөр тутмын хэрэгцээгээ бүрэн хангадаг. Үүний зэрэгцээ бид улс орнуудын хоолны соёлыг хүндэтгэдэг. Тиймээс эмнэлэг индүкцэн плитэг, богино долгионы зуух болон бусад гал тогооны хэрэгсэлтэй өөртөө үйлчлэх гал тогоог ашиглалтанд оруулсан. Иймд өвчтөн болон гэр бүлийнхэн нь өөрсдийн дуртай хоолоо дуртай үедээ хийж идэх боломжтой юм. Эмнэлэг бусад өвчтөн болон ар гэрийнхэнд нь бусад өвчтөнүүдтэй харилцах цэцэрлэг, кафе, амрах талбайг ч байгуулсан байна. Бид өвчтөнүүдийнхээ хэрэгцээг харгалзан үзэхийн тулд чадах бүхнээ хийдэг. Учир нь бид эмнэлэгт эмчлүүлж байгаа өвчтөнүүдээ тав тухтай, жаргалтай байгаасай гэж хүсдэг юм. Энэ бүгд нь тэдний эмчилгээ эдгэрэхэд нь нөлөөлдөг юм шүү дээ. Мөн эрүүл мэндийн даатгал олон улсын өвчтөнүүдийн хувьд санаа зовоосон асуудлуудын нэг. Манай эмнэлэг олон хэлээр эрүүл мэндийн даатгалын мэдээллийн үйлчилгээг үзүүлж өвчтөнүүдэд даатгалын нөхөн төлбөрөө олгох үйл явцыг хөнгөвчлөхөд тусалдаг. Гуанчжоу дахь Сент Стэнфордын орчин үеийн хорт хавдрын эмнэлэг өвчтөнд үргэлж өндөр чанартай эмнэлгийн үйлчилгээ үзүүлдэг. Бид бүх өвчтөнүүдэдээ гэр бүлийн гишүүн шигээ хандаж, хорт хавдартай тэмцэх хугацаанд нь ганцаардуулахгүй гэдэгтээ итгэлтэй байна. Хорт хавдрыг хамтдаа ялцгаая.